За сайн бацаано Infinity English төвийн багш мөхцөлөн. За тэгэхээр би өнөөдөр та бүгдэд present simple tense-ийг тайлбарж өгөх болно. Present simple tense гэдэг маань жирийн одоо цаг. За тэгвэл жирийн одоо цагийн бүтц нь ямар байдаг? Мөн түүний өгүүлбэр хэрхэн яаж хэрэглэгдэх талаар тайлбарлах болно. За эхлээд бүтцийн хувьд авч үзье. Бүтцийн хувьд бол маш энгийн subject verb object гэсэн дараалтай байна. За, жишээ үйлбэрийг харъя. I like coffee. Би coffee-нд дуртай гэдэг үйлбэр байна. За, тэгвэл эндээс харах юм бол I гэдэг маань subject буюу өгүүлбэр, like гэдэг маань verb буюу өгүүлбэр, coffee гэдэг маань object буюу үйлбэрийн тусагтгүй байна. За, тэгвэл энэхүү үйлбэрийг хэрхэн өгүүлсгэх хэлбэрт хувирахыг хамтдаа харъя. За, бүтцийн хувьд бол subject don't doesn't verb object гэсэн дараалтай байх нь. За тэгвэл би coffee-нд дургүй гэж хэлвэл I don't like coffee гэх нь. За тэгвэл асуух хэлбэр дээр do doesn't урдаа ороод subject verb object гэсэн дараалтай байдаг байх нь. За тэгвэл чи coffee-нд дуртай юу гэж асуувал do you like coffee гэж асуух нь. За бүтцийн хувьд анхаарах зүйл байгаа. За эхнийх нь юун дээр анхаарах вэ гэхэлэр ямар тохиолдолд don't doesn't мөн асуух үгэлбэр дээр ямар тохиолдолд do болон does хэрэглэх вэ гэж байгаа. За тэгвэл I, we, they, you гэсэн үгнүүдийн ард don't мөн асуух үгэлбэр дээр do асуух нь. За he, she, it зэрэг 3 дугаар бий дээр doesn't болон асуух үгэлбэр дээр does хэрэглэдэг байх нь. За хоёр дахь анхаарах зүйл нь юу вэ гэхээр ямар тохиолдолд үйл үг маань арда s залбар авдаг вэ гэж байна. За тэгвэл муу айдал he she it гэсэн 3 дугаар бий дээр үйл үг маань арда s залбар авдаг байх нь. За жишээ үйлбэр дээр илүү дэлгэрэнгүй харагдчаа. За they live in London. Тэд Лондонд амьдардаг. За тэгвэл 3 дугаар бий дээр буюу she маань she lives in London болж хувирах нь. За live гэдэг маань lives болж байгаа нь харагдж байгаа байх. За тэгвэл одоо хэрэглээг нь авч үзье. Present simple tense маань хэрэглээнийхээ хувьд ердөө 3 хэрэглээ байна. За 70% буюу ихэнх хэрэглээ нь хэрэг тохиолдолд байнга одоо давтагддаг үнэн баримттай зүйлдер хэрэглэдэг байх нь. За 10% буюу ирээдүйн цагийг хэлэхдээ. За 10% буюу ирээдүг илтгэхдээ хэрэглэдэг байх нь. За энэ маань ямар ирээдүй вэ гэхээр ихэвчлэн олон нийтийн үзэр үйлчилгээний газрын цагийн хуваарийг хэлэхэд хэрэглэдэг байх нь. За жишээлбэл өнөөдрийн Улаанбаатар Сөүлийн онгоц 4 цагаас байгаа бол маргааш ч гэсэн 4 цагт байгаа, нөгөөдөр ч гэсэн 4 цагт байгаа. За энэ маань хэдийгээр болоогүй зүйлийг хэлж байгаа ч гэсэн present simple цагийг хэрэглэдэг байх нь. За сүүлийн хэрэглээ буюу 20% нь бусад хэрэглээ гэсэн байна. За энэ маань ямар ямар зүйл багтах вэ гэхлээр эхнийх нь бусдад заавар зөвлөгөө өгөхдөө хэрэглэх бөгөөд хоёрт нь уран зохиолын хүрнэлтээр хэрэглэгдэх нь байна. За тэгвэл энэ 3 хэрэглээг илүү дэлгэрэнгүй авч үзье. За эхнийх нь байнга давтагддаг үнэн бодит зүйлийг гэсэн. За жишээ өгүүлбэрийг харъя. I get up at 7 in the morning. Би өглөө 7 цагт босдог. За энэ бол миний үнэн, би өглөө болгонд 7 цагт босдог. За энэ тохиолдолд present simple хэрэглэх нь дараагийн үйлбэрийг харъя. The sun rises in the east. Нар зүүнээс манддаг гэсэн үгэлбэр. За энэ маань бол угаасаа үнэн факт учраас модал present simple хэрэглэх нь байна. За тэгвэл дараагийн 10% нь олон нийтийн үзэр үйлчилгээний газрын цагийн хуваарийг хэлэхэд хэрэглэнэ гэсэн. За тэгвэл жишээ үйлбэрийг харъя. The plane leaves at 8 p.m. Онгоц 8 цагт хөдлөнө гэсэн юм. За энэ маань бол онгоцны цагийн хуваар байгаа учраас present simple цагийг хэрэглэсэн байна. За дараагийн үйлбэрийг харъя. What time does the movie start tonight? What time does the movie begin tonight? гэсэн үгэлбэр. За өнөөдөр кино хэдэн цагаас эхлэх вэ гэсэн мөн адил цагийн хуваар асууж байгаа учраас present simple tense хэрэглэх нь байна. За тэгвэл сүүлийн 20% нь буюу бусдад заавар зөвлөгөө өгөх болон уран зохиолын хуурнэлтээр хэрэглэгдэх жишээнүүдийг харъя. За эхний үгэлбэр. You should turn left and go straight. Чи зүүн эргээд тэгээд чигээрээ яваарай гэсэн одоо заавар зөвлөгөө өгч байна. Энэ тохиолдолд present simple хэрэглэх нь байна. За сүүлийн үйлбэр буюу The prince gets on his horse and quickly rides away. Хан хүү морин дээрээ мордоод тэгээд хурдан давхиж одлоо гэсэн үйлбэр. За тэгэхээр эдгээр тохиолдолд present simple цагийг хэрэглэх нь байна. За тэгээ өнөөдрийн хичээл маань ойлгомжтой байсан байх гэж найдаж байна. Дараагийн видео хичээлээрээ уулзтлаа. Баяртай байна.